орон сууцны үнийн дүнгийн 10% урчлан төлөх чадвартай байхаас гадна хүний хөгжил сангаас иргэдэд хишиг хувиа бэлэн болон бэлэн бусаар урчлагаа төлбөрт ашиглаж болохыг журам тусгаад байна. Энэ журам нийслэл Улаанбаатар хот хөдөө орон нутагт нэгэн зэрэг хүчин төгөлдөр үйлчлэнэ. Гэхдээ худалдаа орон сууцны 100 мянган айлын орон сууц хөтөлбөрт амрагдсан байх ёстой юм. Тухайн иргэн өрх зээл авахтаа орон сууцаа барьцаалж тавьж болох бөгөөд зээлийн урчлан төлөх эрхтэй болжээ. Хурдан 4000 айлын орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлсэн туршлага байна. Энэ туршлагынхаа сайн талыг явж сайн талыг нь гээж 100,000 айлыг хэрэгжүүлнэ гэсэн. Өөрөөр хэлбэл өрхийн орлого 600,000 төгрөг байхад л 50 сая төгрөгийн зээл авч 380,000-ыг төлнө. 40 саяын зээл авбал сарда 250,000 төгрөг төлөхөд бүтвүрэн боломжтой гэдгийг мэдэгдэж байгаа юм. Иргэдийнхээ орлогын түвшин ямар байхад арилжааны банкнаас 6% хүүтэй зээл 20 жилийн хугацаанд аваад явуулахдаа хэдэн төгрөгийн орлоготой байх вэ гэдгийг бид нар гаргаж ирж байгаа. Жишээлбэл 100-аар бол нэг 600-аас 700 мянга орчим төгрөгийн орлоготой 50 сая төгрөгийн зээл авж байгаа иргэн сардаа бол нэг 358,000 орчим төгрөг төлөөд явж байгаа болцоотой. 40 сая төгрөгийн зээл авж байгаа тохиолдолд бол 200,000 төгрөг төлөөд явж байгаа болцоотой байгаа юм. Энд дээр бид нар хязгаарлалтыг нь тавьж өгөхдөө бол ерөөсөө 3 сарын орлогынх нь дундаж үзүүлэлт нь 45% байхаар л асуудлыг нь шийдэж өгч байгаа. Тэр орон сууцны зориулж байгаа. Иргэдийн орон сууцны хөнгөлөлтөд зээл хамруулах харилцааг зохицуулах журамд тухайн зээлдэгч анхудаан орон сууц авахар хүсэлт гаргасан. Сард төлөх зээл хүүгийн нийт төлбөр нь тухайн үеийн 3 сарын дундаж цэвэр орлогын 45% сэтрэхгүй. Банк санхүүгийн байгууллагад хугацаа хэтэрсэн зээлийн үргүй байх ёстой гэж заасан байна. Эрэгдэд жилийн 6% хүүтэй 20 жилийн хугацаатай зээлийг 4-р сарын ихэн гэхэд өгч эхлэх боломжтой гэж сангийн ам замтай барилгуутагуултын хотын захиргаа мэдэгдэж байгаа юм. 100,000 айлын орон сууц хөтөлбөр 2016 он хүртэл хэрэгжин энэ хугацаанд орон сууцны нийлүүлэлт ихсэж үнж буурна гэж тооцож байна. Энэ жилийн тухайд 100,000 айлын орон сууц хөтөлбөрийн хүрээнд 90,000 өрх орон сууцанд орох бүрэн боломж байгаа юм. Тэрийг бол тодорхойлдог газар нь тодорхойлох хох бид бол зохион байгуулалтынхаа арга хэмжээг бол яаж явуулж байгаа нь 600,000 орчим төгрөгийн сарын орлоготой иргэдэд энэ орон сууцанд хамрагдах ёстой гэж ингэж үзэж байгаа. Тэрийг нь бол баг дунд гэж нэрлэдэг байгаа. Бид нар бол дунд түвшний улсуудын болов гэсэн ийм ойлголтоор асуудлууд бол хандж байна. Төрөнд нь 1% хүүгээс доошо моргажин зээлийн хүү бууж үзээгүй байсныг сарын 0.5% болгож бууруулж байгаа гэдэг бол үнэхээр том дэвштэй гэж ингэж үзэж байгаа. Төрийн албан хаагчийн тодтолтой 4,000 айлын орон сууц хөтөлбөрийг бодвол иргэдтэй ачаалал багтай бүрдүүлэх хүч баримтын хийгээд тавигдах шаардлагач багсан юм. Анхудаа орон сууцанд орж байгаа дээр нь 0-18 насны 4 хүүхэдтэй айл бол бүр хялбар хямд өртгөр байртай болох боломжтой байгаа. Нэгэн 4,000 айлын орон сууц хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлсэн болохоор тэр туршлагаа ашиглан 100,000 айлыг амжилттай хэрэгжүүлэх бүрэн боломжтой юм. Мэдээлэл батруулах зүг мандах нар сэтгэл нийт